үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3-ийн 4-ийн 10-д үндэсний аюулгүй байдал нь үндэсний аюулгүй байдлын нэг бүрэлдэхүүн хэсэг заасан ба ургамлын эрүүл мэнд, ургамл хамгааллын асуудал нь үндэсний аюулгүй байдлыг хангахад чиглэсэн гол үйл ажиллагаа. Монгол улсын үндэсний гол нэрийн 16 нэр төрлийн бүтээгдэхүүний 65% ургамл ургамлын дагалттай хүнсний бүтээгдэхүүн эзэлдэг тул ургамлын эрүүл мэндийн асуудал нэн чухал асуудал юм аа. Монгол улсын их хурлын 2021 оны 12 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын хууль тогтоомжийг 24 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэл 22 оны 34 дугаар тогтоолоор батлсан хүнсний хангамж байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолыг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд ургамлын эрүүл мэнд, ургамл хамгааллын тухай хуулийн шинжилсэн найрлагыг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт алдсан юм аа. Монгол улс ургамл хамгааллын тухай хуулийг анх 1996 онд баталж 2007 онд шинжилсэн найруулж өнөөдрийг хүртэл дагаж мөрдж байна. Энэхүү хүчин төгөлдөрөвчөө ургамл хамгааллын тухай хуульд ургамл хамгаалах үйл ажиллагааг хэрэгжүүлэх байгууллагын бүрэн эрх, иргэн хуулийн этгээдийн эрх хүрийг голлон зохицуулсан ба ургамлын эрүүл мэнд, ургамл хамгаалах үйл ажиллагаа руу чиглэн зохицуулалтанд хангалтгүй байгаа юм аа. Иймээс ургамл хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулга 2007 онд батлагдсанаас хойш нэг жилийн дараа уу 2008 онд Монгол улс ургамл хамгааллын олон улсын конвенцэд нэгдэн орсон. Энэхүү конвенцийн стратегийн зорилт хөнөөлт организмаас өрчлөн хэрэглэх замаар тогтвортой хөдөө аж ахуйг дэмжиж дэлхийн хүнсний аюулгүй байдлыг сайжруулах гэж заасан юм аа. Иймээс Монгол улс гишүүн орны хувьд ургамлын хамгааллын салбарын хууль тогтоомжийг тус конвенцийн зарчим үйл ажиллагаанд нийцүүлэх үүрэгтэй юм аа. Түүнчлэн ургамл хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаас хойш хуулийг хэрэгжүүлэх явцад гарч байгаа зөрчил тутагтлыг арилгах нөгөө талаар байгаль орчин нийгмийн хөгжлийн чиг хандлагатай уялдан хөдөө аж ахуйн салбарын хамаарх хөдөлж ургамл түүний гарлаа түүхэд бүтээгдэхүүний үйлдвэрлэл хэрэглээ олон улсын худалдаа нэгдсэнтэй холбоотохоор ургамл хамгааллын үйл ажиллагааг боловсронгуй болгохын тулд юуны түрүүнд хууль тогтоомжийг боловсронгуй болгох зүй ёсны шаардлага үүсэж байна. Иймээс ургамлын эрүүл мэнд, ургамл хамгааллын тухай хууль төслийг батлагдсан үзэл баримтын хүрээнд хууль тогтоомжийн тухай хууль нийцүүлэн боловсруулсан болно. Хуулийн төслийг хэлсэн дэмжихийг хүсэн анхаарал тавьсан баярлалаа.